Үзэгчидтэй орой мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу. За хүүтний улирал эхэлж байгаатай холбогдуулан албан байгууллага айл өрх за хин хүнгөө үйл бэлтгэж өвлийн бэлтгэлээ бацаадаг. За манай талын албан байгууллага аж ахуйн нэгжүүд үйлчлэлтийн бэлтгэлээ хэр хангаж байгаа талаар танаа байгууллага өвөл бэлнөө цуурал мэдээллийг бэлтгэн хүргэж байна. За хөвсгөлчүүдэд дулаанаар хангадаг хөвсгөл дулааны станц төрийн өмчөдтэй хувьцаат компани өвөлд бэлэн гэлээ. Хөвсгөл дулааны станц төрийн өмч хувьцаат компани энэ өвөл нийтдээ 23-аас 24 мянган тонн нүүрсээр өвлийн удирдлыг өнгөрөөнө гэлээ. За энэ нүүрсний 13 мянган тонныг Мон Ажина компани буюу жилчиг булгийн уурхайгаас авахаар гэрээ хийхээр за харин үлдсэн нүүрсийг Могон холын уурхайгаас авахаар төлөвлөжээ. За дулааны станц өдөрт 70 тонн орчим нүүрс төлж байгаа. За өнөөдрийн байдлаар 3 мянган тонн нүүрсний нөөцтэй байгааг хэллээ. Энэ онд за нэг 400-аас эд хөрөнгөний хөрөнгө оруулалт хийгдсэн. Эхний хөрөнгө оруулалтын ажил одоо ингээд тэр дуусан дамжлаг гэдэг юм байдаг. Энэ бол одоо 100 гаруй сая төгрөгийн өртөгтэй үнэтэй байсан. Энэ 100% ашиглалтанд ороод одоо ажиллаж байна. За дараагийнх нь болохоор одоо 300 ажилд юм аа. Энэ манай ард иргэд мэддэг байх гэж ингэж бодож байна. За 300-ны нэгийг одоо дэлхийн хамгийн сүүлийн үеийн технологи буслах давхрах шилжүүлнэ гэдэг одоо ийм технологид шилжүүлээд одоо галлаад эхэлсэн байна. За ер нь бол одоо бас гормыг одоо ингэж яг хэвийн хэмжээнд оруулна гэдэг байдал дээр ингээд ажиллаад явж байна. Одоо энэ ажил төрөл нь одоо 100 задгаа байгаа болов болох болов болохгүй болов гэж одоо ийм бодох юм байхгүйгээр ард иргэд нь бас тайван сайхан амьдраараа та нарыгаа одоо ингээд одоо бас нэг энэ өвлийг одоо дулаан бүлээн үйлжүүлэхин төлөө станцын хамт олон энэ 150-60 хүн одоо чадлагчны хайраар ажиллана гэдэг нийт иргэдэд хэлье. За магадгүй өнгөрсөн жилийн дулааныхаа төлбөр тооцоо хийгээгүй аж ахуй нэгж байгууллагууд айл өрхүүд байгаа бах. Энэ өрийг ер нь яаж барагдуулж энэ өрийг барагдуулснаар бас тодорхой хэмжээгээр нүүрс таталтанд бас нөлөөлөх болов. За энэ яг уу зүгээр ер нь бол одоо бас энэ өнгөрсөн жил янз бүрийн шалтгааны улмаас бас тооцоогоо хийгээгүй жаахан авлага өглөгийн асуудал байна. За манайхч өглөг байна. За гаднаас ч бас авлага байна. За энэ авлага бол одоо яг уу ер нь бол одоо байгаа ордог одоо төсөв мөнгөндөө харьцуулаад үзэхдээ яг бага юм аа. Гэхдээ энэ улсууд бол одоо бас аж ахуйн нэгжин иргэдэн уучраа хэлээд тайлаад бас болохгүй биш бид нар болоод явж байна. Заримтай нь болохоор одоо төлж дийлж байгаад нь бүрэн төлүүлээд төлөхгүйг нь одоо ингээд бас гэрээ хугацаагаа сунгаад ингээд боломжтой үедээ төлөөрэй гэдэг ийм гэрээ хэлцлийг гэх ийм асуудалд явж байна. Хүндрэлтэй асуудал юу вэ? За өнөөдөр хүндрэлтэй асуудал одоо гайгүй байна. Зүгээр манайх бол могоод нэлээд өглөхтэй. Өртөө. За энийг бол одоо бас яаж төлөх юм, өрөө яаж барагдуулах юм гэдэг график нь гарсан. Авах нуурсаа яаж авах юм график нь гарсан. Яаж мөнгөө төлөх юм одоо бас хуваар нь гарсан. Ингээд харилцан тохиролцоод одоо ингээд бас ажлууд явж байна. Энэ дээр бол манайхан их өртөө мөнгөлөө энэ төр твдэж яах юм байхгүй. Бид нар одоо ингээд бас энэ ажиллаж явах хугацаанд энэ халаалтын удирдалд барагдуулчихна гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгэхээр хөвсгөл дулаан компани маань үйлчлэлтийн бэлтгэл ажлыг бүрэн хангасан өвөлд бэлэн гэж ойлгож болох юм тийм ээ? За хөвсгөл дулааны станц төрийн өмч хувьцаат компаниг өвөлд бэлэн гэж ойлгож болно. Тэгэхээр аймаг сумын хэмжээнд үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангуулах талаар аймгийн засаг даргын захирамж гарч ажиллаж байгаа. За үүнтэй холбогдуулан манай телевиз танаа байгууллага өвөлд бэлнөө мэдээллийг бэлтгэж байгаа. За энэ удаа хөвсгөл дулаан компаниас танаа байгууллага өвөлд бэлнөө эмх мэдээллийг бэлтгэлээ. За хөвсгөл дулаан компанийн хувьд энэ өвөл за 26 мянган тонн нүүрс одоо татаж авна гэдгийг хэллээ. За одоогийн байдлаар нүүрс татаж авах одоо гэрээ хэлэлцээрээ хийсэн. За эцсийн байдлаар 11 сарын 15 гэхэд бүх нүүрсээ татаж дуусгах гэсэн мэдээллийг бидэнд өгч байна. Өнгөрсөн 4-р сард өрхийн амжиргааны төвшин тодорхойлох өрхийн мэдээллийн нэгдсэн сангийн судалгаа хийгдсэн байгаа. За энэ судалгаанд манай аймгийн 28569 өрх хамрагдсан байна. За судалгаагаар манай аймгийн 1500 гаруй өрхийн мэдээлэл зөрүүтэй байсан байна. За иймд дахин баталгаажуулах ажил эхэллээ. Монгол Улсын засгийн газраас өрхийн орлогыг орлуулан тооцох аргачлал буюу за өрхийн мэдээллийн нэгдсэн сангийн судалгааг орон даяар явуулсан. За манай аймгийн хувьд 28569 өрх судалгаанд хамрагдсан байна. За энэ жилийн судалгааны хувьд бусад мэдээллийн баазуудтай за тодорхойлбол үйл хөдлөлийн банкны авто тээврийн зэрэг олон төрлийн байгууллагын баазтай тулгалт хийснээр ажлын явц удаашралтай байсан байна. Судалгааны явцад манай аймгийн 15799 өрхийн мэдээлэл нийгмийн даатгалын шимтгэл төлдөг. За малын тоо, автомашин, орон сууц зэрэг үзүүлэлтээр зөрүүтэй гарсан байна. За үүнтэй холбогдуулан энэ 9-р сарын 25-наас 10-р сарын 10-ны дотор эдгээр өрхийн мэдээллийг баталгаажуул гэсэн хөдөлмөр халамж үйлчлэгээний ерөнхий газрын даргын тушаал гарчээ. Яаж баталгаажуулах вэ гэхээр мэдээж
автомашинтай байж байгаа автомашинаа зарцсан иргэдний нэрээ шилжүүлээгүй тохиолдол энэ бас алдаа гэдэг гараад ирж байгаа. За одоо нэг өрхтөр байгаа одоо 4 гишүүнтэй өрхч нь одоо жишээлбэл нэг үйл хөдлөлттэй байж үйл хөдлөлтөөр нөгөө гэрчлэгээ авахдаа дөрвөлнгийнх нэрийг оруулчихлаа нөгөөх манаас хүн болгон дээр бас нөгөө юу нь үйл хөдлөлийн юмнууд мэдээлэл нь гарч ирээд бас энэ бас жоохон бас алдаа болоод гарч иж байгаа. Тийм учраас иргэд бол одоо өөрсдөө энэ мэдээлэлээ баталгаажуулаад одоо сумдад бол хараа сумдынхаа мэргэжилтэн дээр аймгийн төвд бол одоо мөрөн сумн дээр байгаа мэргэжлүүд төр бол энийг бол баталгаажуулах ёстой. Тэгээд ерхий мэдээлэл зөрүүтэй үгүйг одоо бас манай энэ суурин утсуудаар бас лавлаад энэ дээр бол одоо суурин утсан дээр манайх бол нэг мэдээллийн ажилтнаас суугаад шалгаад танаа мэдээлэл зөрүүтэй байна уу зөрүүгүй байна гэдэг нь бол мэдээлж байгаа. За өнөөдрөөс эхлээд бас газрын дарганы тушаал гараад ажлын удирдамж гараад ажлын хэсэг нь томилогдоод мэдээллийг одоо баталгаажуулах ажлыг аль биесээр эхэлж байгаа. Хэвлэл мэдээллээр одоо нийтийг одоо эзэмшлийн талбай дээр бид нар сурчлагын мэтгэл байрлуулад энэ мэдээлэл бол одоо бас баталгаажуулж байгаа. Тэгээд ярд ирдийг тавих нэг ус идэвхтэй оролцоороо энэ мэдээлэлээ баталгаажуулахгүй байсны үр дагавар нь бол одоо мэдээж одоо нийгмийн албан үйлчлэгээний оноонууд бодогдохгүй шүү дээ тий. Оноо одоо ерөөсө бүх оноонууд бодогдохгүй зогссон байгаа. Энийгээ баталгаажуулсныхаа дараа бол энэ оноонууд нь бодогдоод нийгмийн албан үйлчлэгээ одоо хүүхдийн мөнгө тий хүнсний толон гэх мэтчлийн үйлчлэгээнүүдийн бас оноонууд нь бодогдох ёстой учраас иргэд бол энэ дээр бол хариуцлагатай хандах зүйтэй хаа. Магадгүй одоо би одоо юу гэдэг мэдээлэл судалгаагаа буруу өгчээ гэж одоо мэдхийг хүсэж байгаа иргэд маань яаж мэдэх боломжтой вэ? Одоо манай мэргэжлүүдээр өөрийн биеэр ирээд уулзж болно. Мөн бас суурин утсаар 70 38 40 35 84 24 гэсэн суурин утсуудаар уцтаад асуухад бол ерөнхий бүх мэдээллийг шүүгдэх боломжтой байна. Таны одоо тийм мэдээлэл алдаатай нэрж баталгаажуулна гэдэг. Судалгаагаар таны ч мэдээлэл алдаатай байж болох учраас та өөрийн мэдээллээ хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас шалгуулах боломжтой. За тухайн иргэн дээр алдаа гараагүй ч танаа гэр бүлийн гишүүдэд алдаа байх магадлалтай иймд заавал өөрийн биеэр ирж баталгаажуулж гарын үсэг зурах шаардлагатай юм байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас авах боломжтой. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн хөгжим драмын театрын уран бүтээлчид өвөл цагийн нээлттэй Ахмадын баярт зориулсан тоглолтоор эхэлж байна. За олон улсын Ахмадын баярын өдөрт зориулан 60-70 оны дууны тоглолтоор Ахмадуудтай бэлэг барих гэж байна. За энэ тоглолт 10 дугаар сарын 1-2-нд аймгийн хөгжим драмын театрт тоглогдно. Аймгийн хөгжим драмын театрын уран бүтээлчид сүүлийн үед олон шинэ уран бүтээлээр үзэгчидтэй, хөвсгөлчүүдтэй бэлэг барьж байна. За үүний нэг нь Ахмадын баярт зориулсан Хэлийн төв 257 дугаар ангийн үлээвэр найрал хөгжимтэй хамтарсан уран бүтээлийн тоглолт юм. Ахмадуудтай зориулсан энэ хүндэтгэлийн тоглолтоо тэдний эд дуулж авсан 60-70 оны дуунуудаар бэлтгэн найруулжээ. Энэ дээр бол найрал дууны анги маань бас голчилж ажиллаж байгаа. Тэгээд энэ тухайд одоо онцолж хэлэх юм бол одоо тэр үеийн сайхан төмөн дэвмэрлэгоон дуулж байсан, адар сүрэнгоон дуулж байсан, банзархчгоон дуулж байсан энэ сайхан хуучин хүнд мартагдсан энэ уран бүтээлийг найрал дууны анги маань дуучид маань сэргэн дуулж байгаагаар их онцлогтой. Урд нь бол Ахмадын тоглолт гээл нэг цуваа номер өрөөл нэг панограмтай дуунууд голцоо хийждэг ингээл Ахмадын баяр гэж өнгөрдөг байсан бол одоо энэ жилдээ бол энийг байха болё аль талуудаас Ахмадуудтай бас дуулах дуртай дуунуудыг хамтарч дуулж тийм ээ. Өнөөдөр үндэсний хөгжим бас үлээвэр хөгжим гэдгийг бас эргэж сануулж явуулах бодвол бас зүгээр юм болов гэсэн үднээс амьд хөгжимтэй ийм тоглолтуудаа хийж байгаа. Манай Өвсгөл аймгийн хөгжим драмын театрын уран бүтээлчдийн зүгээс ахмадуудаа зориулж ахмадуудынхаа баярт зориулж хөгжим драмын театрын ахмадууд болон аймгийнхаа нийт ахмадуудаа зориулан Ахмадын баярт зориулсан тоглолтоо бас зохион байгуулж байгаа маа. Ингээд бас найрал дууны ангийнхаа энэ тоглолтод бас их төлхөө оролцож байгаа. Тэгээд Ахмадууд та бүхнийг 2017 оны 10 сарын 1-2-ны өдөр Өвсгөл аймгийн хөгжим драмын театрт ирж бидний бэлдсэн тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна. Би 10 сарын 1-2-нд тоглогдох Ахмадын баярт зориулсан энэ сайхан тоглолтод дууныхаа уран бүтээлээр оролцсон. Оролцохдоо би орхигдсон мартагдсан хуучны сайхан дууны төлөөлөх хотхойдын унаг гэж сайхан дууга би дуулна. Ард түмэндээ дуулж өгнө. Энэ тоглолтын дээр би аймгийнхаа Ахмадын сүлд дуулах Ахмадын алдар гэж дууга дуулна. Мөн дархтын цэнгэр отгор гэдэг дуу маань 2 аятай шүү дээ. Тэрний одоо 60-70 онд одоо 70 онд дуулж ирсэн одоо
аялгау манай Өвсгөл аймгийн хөгжим драмын театрын Монгол улсын урлагийн гавь зөвтгөлтөн Баасан Жа багшийн аялгаугаар бүтсэн тэр аяар нь одоо бас ард түмэндээ дуулж хүргэнэ. Та энэ тоглолтод хүрэлцэн ирснээр 60-70-аад оны аялгауд сайхан дуунуудыг сонсож, аймгийн хөгжим драмын театрын бүжигчдийн тоглолтыг үзэхээс гадна театрын алтан тайзан дээр хөгжим драмын театрын хөгжимчдтэй хамтран дуулах боломж өрдөж байгаамаа. За мөн ахмадуудтай зориулж бүжиг зохионо гэдгийг хэлж байна. Тоглолтод аймгийн хөгжим драмын театрын уран бүтээлчид бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцсноо. За Монгол улсынхаа хөгжил дэвшил, хойч үеийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө цуцалтгүй хөдөлмөрлөж ирсэн үе үеийн ахмадууд та бүхнийг Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Баасан Жийн нэрэмжит хөгжим драмын театрын уран бүтээлчдийн та бүхэнд зориулсан хүндэтгэлийн тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна. Мөн та хайртай өвөө эмээ, аав ээж, настан буурлуудаа баярынхаа өдөр хөгжим драмын театрын энэ тоглолтоор бэлэг бариараа. Тоглолт 10 дугаар сарын 1-2-нд аймгийн хөгжим драмын театрт тоглогдно. Хамтаа үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За тэгэхээр элэг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжиж байгааг үзэгчд маань мэдж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд эхний ээлжинд 40-65 насныхан элэгний БЦ вирусын илрүүлэг шинжилгээнд хамрагдах байгаа. За үүнтэй холбогдуулан энэ илрүүлэг шинжилгээнд ер нь аймгийн хэмжээнд 40-65 насны ичнээ хүн хамрагдахын одоогийн байдлаар ер нь энэ ажлын явц ямар хөө байгаа талаар тодруулахаар аймгийн эрүүл мэндийн газар хүрэлцэн ирээд байна. За тэгэхээр энэ 40-65 насны тийм ээ энэ илрүүлэг шинжилгээнд ер нь яг аймгийн хэмжээнд нийт хэдэн хамрагдахаас өнөөдрийн байдлаар ер нь хэдэн хамрагдаад байна. За одоогор бол засгийн газрын 112 дугаар тогтоол бол батлагдаж элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр бол одоо хэрэгжиж эхэлсэн. Хэрэгжиж эхэлснээс хойш одоо 4-5 сар орчим одоо өнгөрч байна. Энэ хугацаанд бол манай аймгийн 40-65 насны 32785 иргэн хамрагдахаас одоогийн байдлаар бол 12888 буюу нийт амрагдуул зохиноос зорилт насны хүмүүсийн маань 39.7% нь одоо илрүүлэг үзлэгт бол хамрагдаад байгаа. Үүнтэй уялдаад мөн одоо халдвартай илэрсэн сорьцыг одоо орон нутгуудаас тээвэрлэж одоо аймгийн нэгдсэн эмнэлэгт одоо хадгалагдаж байгаа бөгөөд энийг одоо давлгаа лабораторид илгээж одоо вирусын ачаалал үзүүлэх үйл ажиллагаа бол одоо давхар явагдаж байгаа. Энэ одоо илрүүлэг вирусын ачаалал үзүүлэх одоо лаборатори одоо 2 лабораторитой манай нэгдсэн эмнэлэг одоо гэрээ байгуулан ажиллаж байгаа. Энэ нь болохоор Боновитай болон Эрдэнэтотын одоо Медифас лабораториуд байгаа. Энэ лабораторид бол нийт одоо сорьцоос халдвартай илэрсэн 1588 хүний сорьцыг одоо илгээгээд үүнээс бол 836 хүний сорьцыг одоо сорьцны хариуг одоо хүлээн аваад анган шатны эмнэлгүүдээр нь дамжуулан одоо иргэдийн гарт одоо хөргүүлсэн байгаа. Шинжилгээний хариуг авсан иргэд маань одоо нөгөө хуваарлагдсан тусгай код ирэх бүхий эмч нарт одоо үзүүлж одоо С вирусын эсрэг одоо эмээг бичүүлэн даатгалаар одоо хөнгөлөлтөд аваад хэрэгжилж байна. Энд бол 64 хамрагцсан одоогоор одоо эмчилгээнд явж байгаа гэсэн том баримт байна. Тэгэхээр нэг хэсэг бас илрүүлэг шинжилгээ манаас зогсон гэсэн одоо бол хэвэн явагдаж байгаа юу? Иргэд маань мэдээж өрхийн эрүүл мэндийн төвөөрөө өөрчлөлөх боломжтой байх тийм ээ. Тийм. Одоо нэг хэсэг бол нөгөө тендер шалгарсан компани маань онцлоороо одоо нийлүүлэхгүй удснаас болж одоо нэг сар орчим одоо зогссон байгаа. Одоо бол хэвийн нийлүүлэгдсэн. Эрүүл мэндийн даатгалын сангаас 49.9 сая төгрөгийг авч бид нар Элдэнгүн гэсэн одоо компанитай тендер зарлж тэндээс одоо онцлоорыг авч одоо анхан шатны эмнэлгүүдэд аймгийн нэгдсэн эмнэлгээр дамжуулан тараагдсан. Ийм болохоор одоо манай иргэд бүгд одоо 40-65 насны манай иргэд илрүүлэг одоо үзлэгтээ орохыг одоо уриалж байна. Тэгэхээр зарим сорьцоодоо шинжилгээ их боломжгүй гэсэн нэг зүйл яригадаад байгаа шүү дээ. Энэ дээр тайлбар хийвэл. Одоо эндээс явуулсан сорьц. Эндээс явуулсан сорьцууд дээр боломжгүй гэсэн одоо зарим нэг юу яригдж байгаа ихээр тухайн хүний нөгөө даатгалын дэвтрийн зөрчилтэй холбоотойгоор эргээд нөгөө даатгалаас нөгөө лабораториуд маань юуных онцлогын үнийг авах учраас зарим нэг хүний регистрийн зүрх даатгалын дэвтрийн номерын зүрх эсвүгээс одоо таглагдаагүй байх энэ төр гэсэн тийм зөрчлүүдээс болоод зарим нэг хүмүүсийн шинжилгээний хариу бол удаашрж байгаа. Бас нэг юу удаашруулж байгаа зүйл гэвэл одоо нийгмийн даатгал хөдөлмөрийн хамгааллын одоо тэр нийгмийн даатгалын газраас нөгөө
лабораториуд өгөх санхүүжилт нь одоо удаашралтай байгаа учраас одоогийн байдлаар одоо бас шинжилгээний хариу удаашралтай ирнэ. Цаашид бол энэ талаар шийдэж өгөх талаар одоо мэдээлэл ирсэн байна. Тэгэхээр аймгийн хэмжээнд яг 40-с 65 насны 30 гаруй мянган хүн шинжилгээнд хамрагдах ёстой. Одоогийн байдлаар 10 гаруй мянганд хамрагдаад байна гэж байна. Үлдсэн нь ер нь яг юуны шалтгаанаас болоод энэ. За магадгүй түрүү нөгөө бас ярьсан тийм ээ, төр зогссон. Одоо бол хэвээ өгч байгаа. Гэтэл одоо танахаас бол өрхийн эрүүл мэндийн төвүүдээс ер нь иргэд маань илрүүлэг шинжилгээндээ хэрхэн хамрагдаж байгаа мэдээллийг авч байгаа бах тийм ээ. Ер нь явц яг ямар байгаа бол бас шалтгааллах зүйл ер нь юу вэ? Нөгөө эрүүл мэндийн даатгалтай холбоотой ч гэдэг юм уу. Ер нь тийм шаардлага байгаа ш. Эрүүл мэндийн даатгалаа заавал 2016 17 оноо төлсөн байх шаардлагатай гэсэн зүйл яригадаад байгаа шүү дээ. За ерөнхийдөө явц бол 40 орчим хувьтай л байна. Бид нар даатгалын газраас нөгөө эрүүл мэндийн даатгалт хамрагдсан хүмүүсийн судалгааг авч үзэхэд бол нэг 57.9 58 орчим хувинаад эрүүл мэндийн даатгалтаа хамрагдсан байгаа гэсэн одоо тийм тоо мэдээ авсан. Үүнээс үзэхэд бол одоо бас нэг 10 гаруй хувь маань одоо даатгалтаа ирнэ. Шинжилгээ илрүүлэг үүсэхтэй орохгүйгээр яваад байгаа одоо дүр зураг бол харагдаад байгаа. Ийм болохоор одоо манай иргэд даатгалтын идэвхтэй байх нь тий өрхийн эрүүл мэндийн болон сумынхаа эрүүл мэндийн төвүүдээр очиж илрүүлэг үүслэхтэй болохоор орох одоо шаардлагатай. Ерөнхийдөө бид нар одоо 10 сарын 15 гэхэд 70 орчим хувийг одоо хамруулах тийм зарлттай байл ажиллаж байна да. Тэгэхээр зарим нэг иргэдийн тон одоо өмнө нь одоо магадгүй өөрсдөө нөх хуваараа өгсөн тохиолдолд одоо цэтэй гарсан ч гэдэг юм уу, дараад нь одоо энэ илрүү шинжилгээгээр БЦ илрээгүй ч гэдэг юм уу, тэ энэ тохиолдолд бас нэг эргэлзээ үүсээд байна да. Тэгэхээр тэр шинжилгээ яахын давтан өгөх ёстой юу? Аль эсвэл өөр газар үнэхээр би одоо миний БЦ-гийн тийм ээ шинжилгээ сөрөг байна уугүй юу гэдгийг ахаад мэдэх боломж юу байгаа? За бас иймэрхүү тохиолдлууд бол бас нэлээд байгаад тахшгүй. Энийг бол батлахын тулд бид нэр яаж байгаа гэхээр одоо яг эргэлзээтэй би өөрөө цэтэй байсан. Одоо сая тест өгөхөд цээгүү гарчлаа гэж үзэж байгаа бол аймгийн нэгдсэн эмнэлэг дээр одоо нөө аппарат тий элиза гэдэг аппаратаар одоо онцлуулж үзүүлж болно. Тэгэхээр ер нь энэ элэг бүтэн Монгол хөтөлбөрийг одоо тийм ээ эхний одоо шат явагдаж байгаа шүү дээ. Энэ шатыг эрчимжүүлэхийн тулд ер нь холбогдох яамнаас тодруулах юм бол эрүүл мэндийн яамнаас ер нь ямар одоо чиглэл өгч ажиллаж байна? Аймагуд бид нар бол 5 дахь өдөр болгон анхан шатны нэгжүүдээс мэдээгээ цуглуулад тэрийг одоо нэгтгэж эрүүл мэндийн яамд бол хургуулдаг. Тухайн 7 хоногийнхаа хийсэн ажлыг бас мөн тайлангаар явуулж зөвлөмж авдаг. Тэгээд ерөнхийдөө бол бид нарыг одоо эмчнэр болон анхан шатны эмчнэр болон хариуцж байгаа дархуу судлал хариуцсан мэргэжлийн эдгэр бол тодорхой хэмжээгээр одоо сургалтанд хамруулж байна. Энэ төлөв мэдээллийг одоо тогтмол өгч байгаа. За баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ бид тодруулга мэдээгээрээ за элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд элэгний БЦ вирусын илрүүлэг шинжилгээ ер нь ямархан явцтай байгаа талаар мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр мөрөн сумын хувьд бол өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр бол энэ шинжилгээ хийгдэж байгаа. Тэгэхээр 40-с 65 насны иргэд за эрүүл мэндийн даатгалаа төлсөн. За тэгээд энэ шинжилгээндээ бас яралтай хамрагдах шаардлагатай гэдгийг хэлж байна. Анхаарлаа хандуус үзэгчдээ баярлалаа. За манай аймгийн багш нар энэ сарын 21-ээс ажил хаялт хийж гэлсэн байгаа. За аймгийн хэмжээнд 36 сургууль үйл ажиллагаа явуулдаг. За цалингаа нэмэгдүүлэхээр 13 сургуулийн 600 гаруй багш өнөөдөр ажил хаялтанд нэгдсэн байна. За мөрөн сумын 8 сургуулиас за Эрдэнэ талаас Оксфорд сургуулиас бусад бүх сургууль ажил хаялт хийсэн байна. За харин сумдаас Тариалан, Тосон Цэнгэл, Их уул, Ханх за Баян зүрх Түл зэрэг сумын сургуулиуд өнөөдөр хичээллээгүй байна. За аймгийн хэмжээнд цэцэрлэгүүд хэвээ ажиллаж байгаа мэдээллийг аймгийн боловсрол соёл урлагийн газраас мэдээллээ. Багш нар ажил хайна гэсэн мэдээлэл сарын өмнөөс яригдж эхэлжээ. Манай аймгийн хувьд энэ сарын 21-нд анхааруулах ажил хаялтыг зарласан байна. Багш нарын ажил хаях ажлыг зохион байгуулснаар төр хороо холбогдох байгууллагад хандан цэцэрлэгийн болон бага ангийн багш нарын цалин нэмэх мөн багш нараас гарах нэмэлт зардлуудыг тооцож олгох зэрэг олон санал санаачлагуудыг хөрвүүлж шийдэл төрж чадсан байна. Ажил хаях ажлыг зохион байгуул төр хороо байгуулахаас хойш бол энэ цэцэрлэгийн багш нарын цалин, бага ангийн багш нарын цалинг бол нэмэгдүүлье. Дэвтэр засалтанд одоо мөнгө олгоё. Дээр нь одоо ангийн нормт ус давж байгаа хүүхдүүдэд энэ тоотой харьцуулсан ийм нэмэлт зардлыг бол багш нарт олгоё. Гэх мэтийн одоо санал санаачлагууд гарч зөвшөөрч ойлголцсон юм байгаа. Үүнтэй холбоотойгоор бол бас нэгэн цалин үндсэн цалин нэмэгдэж байгаа учраас
энэ ажил хаях нь одоо зохимжтой биш юм байна гэж үзэж нэлээд олон сургуулиудын ажил хийсэн сургуулиудын багангийн багш нар бол ажлаа хэв явуулсан байгаа. За цэцэрлэгийн багш нар бол одоо нэгч багшийн ажил хэлэнд бол оролцоогүй. За энэ бол доос цэцэрлэгийн багш нарын цалин үндсэн цалинг нэмэгдүүлнэ гэдэгтэй холбоотой байгаа. Нөгөө талаар бол бага насны хүүхдүүдийн аав ээж нь бол ажилдаа төрөлдөө явж байгаа учраас энд бол манай багш нараас хүндэтгэлтэй хандаж энэ ажил хэлтэнд оролцоогүй гэж ингэж бодож байгаа. Мөн тэрээр ажил хаялтын явцад сургалтын хэвийн үйл ажиллагаа алдагдах асуудал гарна. Хүүхдүүд сурах ёстой мэдлэгээ авах цагтаа авах ёстой. Энэ ажил хаялтын явцад хичээлийн хэдэн цаг тасарсан. Тиймээс ажил хайсан багш нар хүүхдүүдэд алдсан хичээлийг нөхөж олгох хэрэгтэй. Мөн эдгээр багш нарт тодорхой хэмжээний шаардлагууд тавьж ажиллана гэдгийг хэллээ. Багш нарын цалин хөлсийг нэмэгдүүлэх хэрэгтэй байгаач сая 600 мянга хүрэх боломжгүй. Холбогдох байгууллага багш нарын цалин нэмэгдүүлэх арга хэмжээ авч байгаа гэлээ. За ер нь бол цалин нэмэгдүүлэх тухай асуудлыг энэ багш нар тавьж чинь зүйтэй зөв буруу нэг асуудал яригдсан шүү тийм ээ. За энэ дээр бол багш нарын цалин нэмэх шаардлагатай байгаа. Гэхдээ одоо гинтхэн сая 600 мянган төгрөг хүргээл нэмэх юм болцоо бол одоо байхгүй. Улс орны эдийн засаг ямар байгаа вэ? Улсын хармаач одоо хүнд байдагт адилхан л тийм сан хөрөгтэй байгаа шүү дээ. Тэгээд тэнд одоо байгаа орлого зарлагын тухай асуудал бол ойлгомжтой байж байгаа. Тэгэхээр зөв одоо ингээ 1.1 сая 600 мянга болгох юм бол одоо нийт боловсролын салбарыг авч явж байгаа төсөвтэй тэнцвэс хэмжээний ийм зардал нэмэгдэнэ. Энэ зардал бол улсд бол байхгүй. Тийм учраас 2017 оны 1 сарын 1-ээс эхлүүлээд зөвхөн багш биш, эмч биш, төрийн албан агчдын цалинг үе шаттайгаар 30% нэмэгдүүлэх. Ийм одоо чиглэл гарцсан явж байгаа. За боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яам бол зүгээр суугаагүй. Багшийн цалин хөлсийг нэмэгдүүлэх хүсэл баримтлалыг босруулсан байгаа. Ингээд энийг нийт багш нараа хилцүүлсэн. Багш нар одоо санал онолоо бол бичиж илгээж явуулсан байгаа. Энэ одоо нэгтгэдэд явж байгаа. Ялангуяа одоо энэ дэвтэр засах тийм ээ. Мөн одоо анги техникийн сургалт явуулахад одоо үзүүлэн янз янзын багш нар бэлтгэдэг штэ. Энэ үчинд багш нар хармаанаас мөнгө гардаг. Энийг одоо хэрхэн яаж одоо төр засаг шийдэж өгөх ёстой вэ? Хүүхүүд бүхний өмнө нэг юм тамиар байдаг. Тийм ээ, тэр чинь дага зөндөө олон зардал гарна шүү. Тэрийг одоо зөвхөн багшаас гараад байгааг одоо ингээд болиулъя гэдэг ч юм уу. Ийм алхмууд хийгдээд явж байгаа. Тийм учраас бол багш нар бол энэ ажил хаялтанд бол оролцсон ч гэсэн энэ одоо бас тодорхой хэмжээний бас ахиц өөрчлөлт бол багшийн цалин хөлсөн дээр бол гарахаар болсон гэдгийг бол хэлж байна. Хэдхэн хоногийн дараа багш нарын баяр болно. Эх орны ирээдүй болсон хүүхдүүдийг хүмүүжүүлдэг ардын багш нар ажил хаялт зарлана гэдэг хариуцлага ёс зүйн асуудал гэдгийг холбогдох байгууллагаас хэлж байсан юм а. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Хөвсгөл их зах буюу бидний нэрлэж заншснаар бараан захад худалдаа эрхэлдэг иргэдийн контейнерын цоож хаалганд ялгадас наадаг гаж үзэгдэл за хідэнтэй давтагдж байгаа юм байна. За энэ талаар захын удирдлагатай хандаад тусыг ис осын иргэн манай телевизэд хандлаа мэдээллийг хүргэе. Эргэнбатуулд энэ бараан зах дээр 20 гаруй жил 8 эрхэлж байгаа юм байна. Энэ хугацаанд захын удирдлагад захын үйл ажиллагааг сайжруулах талаар хийлгэцүүл байлагч за бусдын жишгээр явсаар өнөөдрийг хүрчээ. За гэтэл 5 жилийн өмнөөс гаж гэмээр үйлдэлтэй таарч тухайн үед өөрөө зохицуулаад өнгөрчээ. За харин энэ удаагийн эзэн нь үл мэдэгдэх үйлдэлийг захын удирдлагатай хэлсэн ч за тэд хүлээж аваагүй учраас энхүү манай телевизэд ханджээ. За түүнийг өглөө ажилдаа ирэхэд нь контейнерийнх нь 2 цоож болон цоожны нөхрөө хүний ялгадас жихэж хаалга үүдийг нь ялгадсаар буджээ. За энэ байдлыг захын удирдлагатай хэлж үйлчлүүлэгчээрээ цэвэрлүүлэхийг хүссэн ч захын эзэд тоомжиргүй хандсанд бухимдалтай байгаагаа хэлсэн юм а. Сая энэ бичлэг хийлгсэн тий. Ерөөсөө энэ одоо 2 3 дахь тавтагч заахаа яг тоош нь 2 зүгээр ингээ шавсан нөхрөө жигдсэн. Зүгээр энэ дээр баах ингээд юу юм уу зөндөлтөө. Энд чийсэн за тэрийг бол би өөрөө зүйл манайчрын зөвлөдөг альны шил өрүүлэн ерөөсө замбар байхгүй. Тэгээ өнөөдөр миний хамгийн их дургуй урж байгаа нь ингээд эзэн байдгүй. Энэ одоо энэ чинь нэг удааг болохоос яах вэ? Би нэг одоогоос 5 6 жил одоо энэ контейнер энэ цагаан контейнер баасцсан. Тэн дээр бүр самбар дээр ятаал гэж бичсэн баасаараа. Тэгээ би өөрөө тэр үед нэг 100 хатцсан бас болохоор юу ч болго. Одоо энэ өнөөдөр тэр нөхрөө үргээ чигдсэн тэгээ хөлдсөн байгаа байхгүй. Тэгээ би тэр модыгаараа шөөгдөж ингэж маталж тэгэж онгоолгосон. Ингээ шүүнгээ баастаад 2 3 контейнер ингээ 2 3 чойж ингээ баастаад байхад юу ч бидэхгүй байгаа энийг хөнгийг алдахад лав захт үлчихгүй. Өчигдөр бол одоо зах амарсан байгаа. Тэгэхээр одоо захын энэ харуул манаа л их таар байна гэдэг. Би хийсэн. Харуул манаадаас та нар яаж харж байгаа юм бэ? Манай захирал биднээс хувийн ажил хийгээд аваа явцсан.
Тэгээ 800 гэдэг нэг хураамж авдаг. Тэр агуу болохоор би өдөржин гарсаа шүнлэн гэсэн гэж байгаа. Тэгээ шүн манаа өгөө байхгүй. Ийм тогтоо байж байгаа чинь манаач одоо юу хийж байна? Зүгээр энэ тэгээ баах тэнд шээх одоо кандидат шээх мөх бол асуудал. Ягаад энэ хамгийн мухар болохоор ингээл л манайхан чигээс хүмүүс гэж тойлж ирэл мухар шин. Тэр мухарлуу шин. Одоо та ерний захын удирдлагуудаа одоо танаа энэ хав зогсож байгаа хүмүүс ер нь ямар шаардлага тавьж ямар хүсэл тавьж байна? За таас хүсэл тавиараа гэсэн хэлнэ л гэсэн. Одоо энэ хоёр баашаагаас хүмүүс хэлнэц. Тэгээ хамгийн гол нь би захын удирдлагад хэлэхэд тийм ээ. Хүнийг тийм ээ хүн шиг харьцаж байгаа нэг. Биднес чинь бас татвар цэцгээ та нар биднээс мөнгөөрөөс амьдарч байгаа шүү. Тэгэхээр одоо ингээл нохооч байгаа шиг ингээл өөдөөс. Өө бүр тоохгүй. Энэ гэрээ хийсэн байдгүй. Мэдхгүй тэр гэрээ нь өөрт нь агшлах би дураагүй. Энэ зах чинь замбраагүй шүү дээ. Өглөө зарим 6 тэгээд онгооч зарим нь хар өтөрөд гулж хааж лээдэг тийм нэгдсэн зохион байгуулалтаар хэрэгтэй шүү. 10 цаг таалгаа болгодог 6 цаг тэгвэл хүн баригддаг шүү. Тийм өөрийг сууд ямар л им самраг газар яг им самраг ба. Урд нь цэвэрлжсэн би залуу халуун багтаа. Энэ өнөөдөр л арайд эндүү. Ингээ шаваа хөлдсөн байгаа байхгүй хамгийн гол нь. Би өөрөө ингээ ягаад. Тэгээд ингээ цэвэрлээд байгаа шүүрж авахгүй. Ус авчирч ус байхгүй гэж байгаа. Тэгээд надад ундааны сав агтж байгаа ийм ухаас очиж байгаа. Хүний орон бэж энэ хоёр хажуудлын бас кантин баастаад бэж өмс хэвлсэн үлээ. Тэрийг надад өгсөн. Тэрүүгээр би онгоолгох чад одоо бас ингээ явахт. Бас нэг талхны мөнгө олох санаатай ингээл байж байгаа. За энэ захын хувьд ярих зүйл олон байгаа гэдгийг хэлж байсан. За ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө захын эзэд одоо сайхан болон захын үйл ажиллагаагаа сайжруулна гэсэн ч өнөөдрийн хүртэл байдал хэвээр байна. Адгийн наад зах нь зайлшгүй шаардлагатай байх, камерч байхгүй гэдгийг хэлж байгаамаа. За бид захын эздээс тодруулга авах гэсэн боловч таарлцсангүй. За утсаар холбогдсон ч утас нь тасарсан байгаа. Байна уу? Байна. Сайн байна уу? Түмний телевизээс ярьж байна. Энэ нэг өвсгөлөх захын эзэн мөн үү? Байхгүй. За халуунд нь халж хүүтэнд нь хурж амьдралаа залгуулж байгаа худалдаа эрхэлж байгаа иргэдэд захын удирдлага нь хүн шиг харьцахгүй болохоор бид яах ёстой вэ гэж байлаа. За энд бид дан ганц энэ захын эздийг буруутгах гэсэнгүй. За зах дээр үйл ажиллагаа явуулж байгаа иргэдийнхээ орчин нөхцөлийг сайжруулах тал дээр холбогдох байгууллагууд анхааралтай аваасаа гэдгийг хэлхийг хүслээ. Мөнгө авахаар 20 их яг гүйжинэ. Айлт хүүхэд бахаа. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 84 41 дугаарын утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяртай.